хүн төрөлхтний түүхийг өөрчилсөн гурван алим байдаг гэж байна. Йогагийн хадсан алим, Ньютоны толгойдоор унасан алим, гурав дахь нь Стив Джобсын одоо тарсан алим гэдэг. Тэгэхээр Монгол улсын хөгжил цаашдаа бол үнэхээр энэ чухал шаардлагатай алимнуудын нэг нь бол энэ цахим гарыг үсэх энэ хууль, энийг хэрэгжүүлэх асуудал. Монгол улсын хөгжил энэ цахим гарыг үсэх хууль гэр зэрэг цахим болохоос бас Монгол улс шалтгаална. Энэ хууль бол 2011 онд батлагдсан, 3 удаа өөрчлөлт орсон гэж байгаа. Цахим одоо ертөнцид маш их хэмжээний өөрчлөлт орж байгаа учраас энэ хуулийг өөрчлөх одоо ийм шаардлага бол үсэн гэдгийг одоо хэлхийг хүсэж байна. Хууль тогтоомжийг 2024 онд хүртэл одоо шинжлэх энэ тодтолд энэ чиглэлд одоо энэ цахим гарын үсгийн хуулийг одоо өөрчлөлт оруулна гэдэг ингэ цаалцсан байгаа. Тийм учраас энэ ингэж орж ирж байна гэдэг. За нэг хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээрт нь хууль батлагдсанаас хойш одоо 38,000 гонд гарын үсэх, цахим гарын үсэх одоо олгосон гэсэн юм байна. Энэ яагаад ингэ цаашаа явахгүй байна? Энэ хууль хэрэгцсэн орчиндаа байна уу? Юундаа байна? Бус орнууд бол сая саяараа одоо өртөгч шээ. Дэлхийн одоо хэмжээнд гэхдээ нийт валютын 92% нь бол цахимаар явж байна шээ. Тэр манад 38,000 гонд одоо хууль батлагдаад 10 жил болж яхад нэг юм байдаг бол үнэхээр удаашралтай явж байна л да. Энэ дагч хэлэхэд бол Монгол улсын одоо хөгжил бол энэ цахим одоо ажиллаас шалтгаалнаа. Энийг одоо дахин хэлхийг хүсэж байна. Энэ тоон гарын үсгийг иргэний үнэлэхээр санах ба гар утасны одоо SIM карт, Smart ID болон олон хэлбэр олгодог. Энэ манад бол яг аль хэлбэрээр нь илүүтэй хийгдэхэд одоо хийгдэхээр байна. Энийг хэлж өгөөч. За цахим гарын үсгээс гадна цахим тамга, цахим баримт бичиг, цахим гүйлгээний журам яаж одоо зарцуулагдах вэ? Яаж бодож байна? Юу ямар төлөвлөгөө байна? Тэр гарын үсгийн асуудлыг шийдчихэд бусдаа асуудлыг шийдэхгүй бол одоо болохгүй дээ. Аюулгүй байдлыг хангах чиглэлээр ямар одоо юу хийх вэ? Хуулинд юу орж ирж байна? Энэ цахим гарын үсэг хэрэглэхгүйгээр одоо бас онцлогтой тийм ажил бас үйлчилгээ байдаг. Тэр ямар ажил үйлчилгээнд яаж зохицуулах вэ? Ийм асуултууд хариулт авъя. За хариулт ихээр бол за нэмэстрийн уучлал шүү. За өнгөрсөн хугацааны тэр 38,000 тон гарын үсэг 10 жилийн хугацаанд тараагдаад нийтийн хэрэглийн цаа нэвтрээгүй байгаа бол нэгт бол энэ тон гарын үсгийн ач холбогдлын талаар ойлголт бол сайн эргэдэд түрээгүй. Яг хэрэгцээ шаардлага бас тугаа бүрт үүсээгүй баг. Энэ бол бас одоо энэ манай төрийн байгууллагуудтай бас холбоотой, өвийн хвшилттэй ч холбоотой байгаа шүү дээ. Энэ юу гэхээр үнэхээр нийгмийн дадлын тайлангаа тоон гарын үсгээр баталгаажуулаад явуулаа гэвэл хүмүүс өгчөж болоод байна. Тендерт оролцоход тоон гарын үсгийг хэрэгжүүлж гинэ гэвэл иргэд өөрсдөө тэр Монпас компани дээр очоод тоон гарын үсгээ тэр токен дээр аваад ингээд явуулаад хэрэгжүүлж болоод. Тэгэхээр ерөөсөө энэ хууль гарсны дараа бол үнэхээр энэ олон тайлан мэдээлэл материалуудыг бол тоон гарын үсгээр баталгаажуулна гэдгээ байгууллага болгоо өөрөөсдөө л уулзлал манлалал өгч юм болно. А өмнө нь болохоор ингэж хий гэхээр тоон гарын үсгийг чи хүмүүс эргэж авахгүй байна. Үн хөлсөө төлж авахгүй байна гэд байсан. А энэ хуулиар харин одоо иргэний үнэлэхэн дээр нь дижитал ID гэдэг тэр ID дээр нь тоон гарын үсгийг хийгээд өгчхөөр иргэн болон гарын үсгтэй болчхоор ямар нэг хөндрөлгүй хэрэглээд эхэлчихэ. За ер нь бол цаашдаа бид нэр цахим засаглалыг хөгжүүлэхэд үнэндээ нэг зүйл маш их орхигдж байгаа бол тоон бичиг соёлын хэрэглээ юм. Тоон бичиг соёлыг хэрэглээг нийтэд нэвтрүүлэх ажлыг бүр одоо өргөн дэлгэр зохион байгуулах хэрэгтэй. Энэ хүүхдүүдийг багаас нь компьютерийн хэрэглээнд сургах, тоон бичиг соёлтой болгох, энэ төрийн албан агч нар хувийн хвшлийнхэн нас насныхныг бүгдийг нь анхан шатны тоон бичиг үсгийн соёлтой болгохгүй бол болохгүй болчиход байгаа. Тэгэхээр цаашдаа бол энэ засгийн газрын зүгээс ч гэсэн энэ соёлын яам ч гэсэн тоон бичиг соёлын түгээн дэлгэрүүлэх ажлыг зохион байгуулаач ээ.
энэ ерөнхий боловсролын сургуулиудад тоон бичиг үсгийг заах, энэ бүх төвшингийн албан хаагчдад нас харгалзахгүйгээр тоон бичиг үсгийг анх нас нь одоо маш ойлгомжтойгоор сургах ажлыг зохион байгуулах хэрэгтэй. Тэгээ үүнтэй холбогдуулаад түрүүн бас Баттөмөр гишүүний асуусан. Ер нь бол иргэд бол одоо нэг токен хэлбэрээр буюу одоо нэг юм флаш залгаж байгаа юм шиг тий, залгаад тоон гарын үсгээ зураад явж байгаа. Тэгэнгүү түүндээ дотор нь юу хадгалагдаж байна гэхээр нэг хүний гарын үсгийн цаана тоон гарын үсгийн гэрчилгээ гэж байна. Гарын үсгийн гэрчилгээ нь буюу тэр цифрлэгдсэн тэгээ алгоритм дугаар дээрээс нь уншигтаад түүний цаана тоон гарын үсгийн гэрчилгээ нь гараад тэрэн дээр нь эцэг эхийн нэр, тэр хүний мэдээллүүд нь гараад ирнэ. Нэгэсэн тоол тоон гарын үсэг гэдэг чинь бол яг юм давтагдахгүй дугаар л болоо гэж байгаа юм. Харин цахим гарын үсэг нь бол зүгээр цаасан дээр зураад түүнийг нь зургийг нь аваад скриншот хийгээ тарааж бол цахим гарын үсэг. iPad-ын дээр ч юм уу зурчих. Тэгээд тийм төрөл бүрийн батн дээр тийм одоо флаш тийм одоо токен дээр за тэр cloud орчин буюу сервер нь өөр газар байгаа газар байршуулдаг бэлэн одоо source дээр гээд ингээд янз бүрийн хэлбэрээр хэрэглэгдэж байна. Тэгээд ихэвчлэн иргэд бол одоо иргэний үнэлгээ хэрэгжилж байгаа учраас хамгийн зохистой хэрэглээ бол өөрөө дижитал ID байх юм байна. Иргэний үнэлгээч хүний хамгийн сайн хэрэглээ юм байна гэж үзэж байгаа. Технологи бол жил ирэх тусам шинжлэгдэж байгаа учраас хувийн байгууллагууд янз бүрийн одоо бүтээгдэхүүн санал болгож болно. Хамгийн таата өөр тохирохгоо өөрөө иргэд нэмэлтээр тоон гарын үсгээ аваад явах болцоотой. Аюулгүй байдлыг бол одоо дараа 7 хоногт одоо аюулгүй байдлын байнгын оргил кибер аюулгүй байдлыг бол хилцсэн. Тэр үеэр бас нэлээд яригдах бах. А тоон гарын үсгийн хувьд бол 5 жил тутамд сунгаад явна. Тэгээ гэрчлэгээгээ. Тэгэхээр энэ сунгаад явна гэдэг бол төр хүний таньж мэдээд одоо аюулгүй байдлыг хангаад үргэлжлүүлээ сунгаад явна гэсэн. Одоо ирэх хүн чинь Батын ундрам. За энэ хуулийг зарчмын хувьд дэмжиж байгаа маа. Гэхдээ хоёр асуудал байгаа да. Энэ хуулийн 23-2 дээр энэ тусгай зөвшөөрлийг Монгол улсын одоо Монгол улсад байгуулагдсан компанид өгнө гэж заасан байгаа байхгүй. Тэгэхээр компанид гарын үсэг гэхэр чинь ер нь нэг тийм лог хувьд болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг бол хуулийн этгээдэд гэж оруулвал илүү зөв юм биш үү? Энэ яагаад заавал компани гэж оруулсан юм бэ гэж